Өнөөдөр Монгол Улсын их хурлын дарагт Монгол Улсын засгийн газраас 6 хуулийн төслийг өргөн мэдүүллээ. За, нэгдүгээрт Монгол Улсын эрүүгийн хууль болон эрүүл эрх хяналт шийдвэрлэх тухай хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтийн төслийг өргөн мэдүүллээ. За, энэ эрүүгийн болон эрүүл эрх хяналт шийдвэрлэх тухай хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтийн төслийн үндсэн агуулга бол Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт туссан авилга албан тушаалын гэмтрэхтэй тэмцлийг чангатах. Тодруулж хэлэх юм бол эрүүгийн хуулийн тусгай ангийн 22 дугаар бүлэгт заасан тодорхой төрлийн гэмтрэхт хэрэг хялбаршуулсан журмаар хэрэг хянан шийдвэрлэхгүй байх зохицуултыг оруулж ирсэн гэдгийг бас онцолж хэлье. За, хоёр дахь өргөн мэдүүлсэн хуулийн төсөл бол үндэсний баяр наадмын тухай хуулийн шинэчлэн найруулах төсөл байгаа. Та бүхэн одоо мэдэх бах үндэсний баяр наадмын тухай хуультай болоод бас бид тодорхой хугацааг ардаа өгдөг байгаа. Өнгөрсөн хугацаанд үндэсний баяр наадмыг зохион байгуулахад тулгамдж байгаа бэрхшээлүүд, үндэсний спортын одоо тэр төрлүүдэд хуульчлах зайлшгүй шаардлагатай байгаа энэ төрөл арилжаануудыг уг хуулиар зохицуулахыг одоо зорьсон гэдгийг хэлье. Энэ хууль бол нэлээд яралтай гормоор хэлцэх шаардлагатай байгаа. Сая энэ тухай бас өргөн мэдүүлэх явцдаа Улсын хурлын дарагад танилцуулсан. За, гуравт өргөн мэдүүлж байгаа хуулийн төсөл төрийн болон орон нутгийн өмчит компани эрх зүйн байдлын тухай хууль байгаа. Бид төрийн болон орон нутгийн өмчит компанийхаа эрх зүйн байдлыг тодорхой болгоё, засаглалыг сайжруулъя, төр хийх ёстой бизнес эхлэе, хийх ёсгүй бизнес болгоныг төр хийх шаардлагагүй. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд төр хувийн сектортойгоо бизнесийн салбарт өрсөлдөж ирсэн. 30 жилийн хугацаанд төрийн компаниуд ашигтай алдагдалтай ажиллах нь чухал биш. Төр түүнийг төлөөсөн субъектууд тухайн компанийг удирдах нь одоо чухал гэдэг ийм зарчмаар ажиллаж ирснийг бид өөрчлөхийг зорж байгаа. За, дараагийн бидний өргөн мэдүүлсэн хуулийн төсөл шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл байгаа. За, энэ 1997 онд шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хууль шинэчлэн найруулах байдлаар батлагдсанаас хойш хугацаанд өмнө нь шийдвэр гүйцэтгэх байгууллагын тогтолцоонд байсан зарим одоо цэргийн байгууллагын бүтц тогтолцоо 97 оноос хойш өөрчлөгдөж явсан. Сүүлд 2017 онд шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын тогтолцоонд өөрчлөлт авсан энэ завсрын хугацаанд тодорхой албан тушаалтнуудын эрх зүйн байдал одоо өөрчлөгдсөнийг бид засах зорилгоор уг хуулийн төслийг оруулж ирж байгаа. Хоёрдугаарт шинээр 2020 оны 21 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж хүчинд төгөлдөр үйлчилж хэрэгжиж эхэлсэн зорчихрхийг хязгаарлах ялыг хэрэгжүүлэхтэй холбогдож тухайн хуульд одоо зарим өөрчлөлтүүдийг оруулах шаардлага гарсан. Өнөөдрийн байдлаар бараг 1800 орчим одоо ялтан зорчихрхийг хязгаарлах ялыг эдэлж байгаа. Энэ нь одоо бидний нэрлэл зайлснаар цахим бугуйч зүүх одоо ял эдэлж байгаа гэдгийг бас хэлхийг хүсье. За, дараагийн сая өргөн барьсан нэг хуулийн төсөл бол автомобилийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл байгаа. Бидний бас л нийтлэг нэрлэл зайлснаар автомобилийн үндэсний төвөөс хил хоорондын тээвэр хийхэд цэ зөвшөөрлийг олгодог юм зөвшөөрлийн тогтолцоо үйлчилдэг. Тэгвэл энэ удаагийн өөрчлөлтөөр ялангуяа уулуурхайн бараа бүтээгдэхүүнийг экспортлогч компаниуд нь бараа бүтээгдэхүүнийг борлуулж байхдаа худалдан авах одоо хүсэлтэй илэрхийлсэн аж ахуй нэгжүүд нь хамтд нь одоо хил дамсан тээвэр хийх зөвшөөрлийг хамтд нь олгож байх, бизнес эрхлэлтийг хялбаршуулах төрийн хүн суртлын тогтолцоог бууруулах зорилго бүхий ийм хуулийн төслүүдийг өргөн барьлаа гэдгийг товчхон мэдээлье.